Бүгд Найрамдах Солонгос улсын элчин сайдын яамнаас соёлын 7 хоногийг зохион байгуулж ирсэн уламжлалтай. Энэ удаагийн соёлын 7 хоногт Бүгд Найрамдах Солонгос улсаас залуу уран бүтээлчид ирснээрээ онцлогтой байна. Соёлын 7 хоногийн хүрээнд Солонгос үндэсний хөгжмийн тоглолт, үндэсний хувцсны үзүүлбэр, цаасан урлал, бараа бүтээгдэхүүний үзэсгэлэн худалдаа, Солонгос хоолны фестивал, K-pop бүжиг, Солонгос хамтлаг дуучдын тоглолт болох юм а. Мөн Монгол улсын соёлын яамтай соёлын бүтээлч үйлдвэрлэлийг хөгжүүлэх музей, урлагийн сургууль болон соёлын өвийн хадгалалт хамгаалалт сэргийн цэсрэлтийн чиглэлээр хамтран ажиллаж байгаа юм а. Хил болгон уламжлал болгон зохион байгуулагддаг. Манай Солонгосын соёлын арга хэмжээ энэ өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдж байна. Тэгээд энэ арга хэмжээнд байна та бүхэн идэвхтэй өргөнөөр оролцож Солонгосын соёлыг бие сэтгэлээрээ мэдэрцгээгээрээ. Хоёр Монгол Солонгосын харилцаа жил ирэх тусам өргөжөн хөгжиж байна. Тэгээд манай хоёр улсын харилцаа цаашдаа улам бүр ах дүүгийн харилцаанд хэмжээнд хүрж өргөжөн хөгжөөсэй гэж хүсмээр байна. Хүсэж байна. Муна гэрэл тэнгээсээ. За Монгол Солонгосын соёлын сайд нарын хооронд хамтын ажиллагааны хүрээнд олон талд одоо соёлын хөтөлбөрүүд хэрэгжиж байгаа. Ялангуяа одоо бид төрөөсөн соёлын бүтээлч үйлдвэрлэлийг хөгжүүлэх замун одоо соёлын бүтээлч үйлдвэрлэлийг хэрхэн энэ эдийн засгийн эргэлтэнд оруулах дээр ямар бодлого барьж ажиллаж байгаа талаар бид одоо хамтын ажиллагааны олон арга тэрүүдэд хамтарч ажиллаж байна. За яг энэ цаг мөчид ч гэсэн бид бол соёлын бүтээлч үйлдвэрлэлийг хөгжүүлэх тухай хуулийн улс их хурлд өргөн барьсан ийм цаг хугацаа байна. Тийм учраас ирээдүйд Монгол хүний оюун ухаанаас бий болж байгаа энэ бит ус үеийн баялагийг соёлын бүтээлч үйлдвэрлэлийн бүтээгдэхүүн болгох чиглэлээр Солонгос улстай улам ч одоо өргөн тойштой хамтарч ажиллах болно гэж. Бүгд Найрамдах Солонгос улсын соёлын 7 хоног Сүхбаатарын талбайд өнөөдрөөс эхэлж байна. Нийслэлчүүд Солонгос улсын соёл ёс заншил дуу хөгжмөртэй танилцах боломжтой. Мөн Бүгд Найрамдах Солонгос улсын үйлдвэрлэгчдийн бараа бүтээгдэхүүнийг худалдан авах хамтран ажиллах боломжууд ч бүрдэж байгаа юм а. Жил болго одоо энэ Солонгосын одоо өдрлөг гэж ингэж зохион байгуулдаг байхгүй. Тэгээд энэ жил яг бас ингэж арай бас өргөн болж байгаа шиг байна. Тэгээд манай одоо энд юун дээр Пивин Пабыг 500 ширхэг 500 хүнд одоо тарахаар гээд юм аа бэлтцсэн ямар ч тараагаад ингэж амсуулаад хамтлагаа явуулж байна. Цаашид Бүгд Найрамдах Солонгос улсын соёл спорт аялал жуулчлалын яамтай хамтран Монгол улсын хөвгөлтийн театрын чадхыг бэхжүүлэх соёлын бүтээлч үйлдвэрлэлийн инновацийн төв байгуулах зэрэг хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын төслүүдэд хамтран ажиллахаар зорж байгаа юм а.